дэ. Би бие урмын сайхан үгээр шагнь жоорой. Чиний асаасанд бол бусдын сэтгэлд гал болон дүрлзэхтэй түүний амьдрал хувь тавиланг гайхалтайгаар өөрчлөн гэрэлтүүлэх гарцаагүй үчир шалтгаан болох нь бас бий. Хамгийн хүчтэй зэвсэг бол дөрлөсөн асч байгаа зүрх сэтгэлээ. Бусдад сэтгэлийн гал бэлгэлцгээе. Монголын радио Тэнхлэг хөтөлбөр. Өрхийн санхүүгийн зорилгодоо хүрэхийн тулд та яг одооноос төлөвлөж түүнээ байнга мөрдөөрэй. Мөнгөний мод зоригтой цуур нэвтрүүлэг. За, Монголын радио хүлээвэн сонсогч эрхэм сонсогч та бүхэндээ энэ өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. За, гэр бүлийн санхүүгийн мусрал зориулсан мөнгөний мод нэвтрүүлэг та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон байна. За, өнөөдөр бидний ярих сэдв бол даатгалын зуучлал сэдвээр нэвтрүүлгээ бэлгэн та бүхэндээ хүрэх болон за нэвтрүүлгийн студид Захим даатгал Захим капитал компани гүйцэтгэх захирал за Монголын даатгал зуучлал холбооны удирдах зөвлөлийн гишүүн Бэлгүн хүрэлцэн ирсэн байгааг сонсогчдоо танилцуулъя. Энэ өдрийн мэндийг өргөн дэвшүүлье Бэлгүн ээ. Энэ өдрийн мэндийг хүргэе. Бас нийт сонсогчдоо бас энэ өдрийн мэндийг хүргэе. Аа. За, даатгалын тухай бол манай сонсогчид бүгдээрээ маш сайн мэднэ. Ойлголт бол тодорхой хэмжээний төвшөнд бол хүрсэн гэж бид бүгд ойлгодог. Тэгвэл даатгалын зуучлал гэж чухам юу хэлээд байгаа юм? Бид даатгал гэж ойлгодог болохоос даатгалын зуучлалын тухайд зарим нэг сонсогчийн тухайд бас анзаардаггүй ч юм уу сонсож байгаагүй шин юм шиг санагдчихэж магадгүй. Тэгвэл даатгалын зуучлал гэдэг хэрхэн юу гэж хэлдэм бэ гэдгээс үл яриага эхэлье. За, даатгалын зуучлал гэж ярихаас өмнө эхлээд даатгалын компани нөгөө онцлогийг ярьсан зүг бах тий. А, даатгалын компани өөрөө онцлог өөрийн гэсэн одоо жишээ нь бод даатгалж үт юм уу, Монгол даатгалж үт юм уу, өөрсдийн гэсэн онцлог бүтээгдэхүүнтэй байгаад идэг. А, тэдгээр бүтээгдэхүүнийг одоо борлуулан түгээхийн тулд зорилттой одоо зах зээл нь хомс байгаа ийм нөхцөл төр энэ бүх бүтээгдэхүүнийг нэгтгсэн байдлаар даатгал зуучлал үйл ажиллагаа заавалчгүй орж ирэх ийм одоо нөхцөл байдал үүсээд байна л да. За, энийг одоо нөгөө хуулийн үг хэлэхээр нь бол тэ даатгалын мэрэгжлийн оролцогч гэж хэлээд байгаа бид нэрийг. За, мэрэгжлийн оролцогч дөөрөө яг юу хийх вэ гэхээр ердийн даатгал бол урт хугацааны даатгалтай хамтран ажиллах гэрээ байгуулад хамтран ажиллах гэрээ байгуулсныхаа үндсээрээс тухайн одоо бүх даатгалын бүтээгдэхүүнийг нэг брокер компаниас одоо үйлчлэгийг авах боломжтой гэсэн үг. Та одоо жишээ нь юу гэдэг нь Монгол даатгалын ганцхан бүтээгдэхүүнийг одоо яг тэр бүтээгдэхүүн зорилттой бүтээгдэхүүн мөн үү биш үү гэдгийг мэдхийн тулд даатгал зуучлалын компаниас одоо зөвлөгөө аваад тэр зөвлөгөөнийхээ дагуу энэ танд одоо яг ашиглах боломжтой эрсэлж чинь мөн байна. Монгол даатгал дээр юм байна. Анализ хийх боломжтой гэсэн. За, тэгээд бод даатгал дээр тань дээр илүү ийм тал нь гэж харагдчихэж гэдэг юм ингээ. Олон төрлийн даатгалыг нэгтгсэн байдлаар бид нар судалгаа хийгээд тэрнийх нь мэрэгжлийн оролцогчийн үйлчлэгийг бид нар үзүүлснээхэд л брокер үйл ажиллагааг явуулаад байна. Ийм үйл ажиллагаа явуулдаг гэсэн. Ерхийд нь бол. За, тэгвэл бид нар даатгалын компанид шууд хандах шаардлагатай юу? Аль эсвэл даатгал зуучлал хандаж даатгуулах ёстой юу гэдэг асуудал гарч ирж байгаа. Аха. Тэгэхээр нөгөө брокер гэдэг маань өөрөө даатгагч болон даатгуулагч тал хоёрын хоёр талынхын эрх хэшгийг зэрэг байдлаар ингээ хангаж явж байгаа ийм брокерийн зуучлалын үйлчлэгийг ингээ явуулдаг ийм зүйл. Аа, гэхэд жишээ нь одоо юу гэдэг нь давуу тал гэдэг дээр би байгууллага дээр ярил л да, тийм байгууллага дээр жишээ нь тухайн байгууллагын үйл ажиллагааныхын онцлогт нь тохирсон бүтээгдэхүүнийг бид нар гаргаж ирэхин тулд тухайн байгуулгын өөрөө байгуулгын мэрэгчлэлт нь өөрөө даатгалын одоо ажилтан биш учраас тэндээс ирж байгаа саналч юм уу энэ манай компани яг тохирох санал байна гэдгийг мэдэхгүй шүү дээ, тийм маш олон даатгалын компаниудаас аваад. А, тэгвэл бид нар тухайн байгуулгын эрслийн шинжилгээг нь хийгээд тэр эрслийн шинжилгээнд дээр бүх одоо даатгалын компаниудын нэгтгсэн давуу болон сул талын тусгаж өгсөн байдлаар гурван одоо санал бэлтгэх юм уу тий. За, танай компани дээр яг энэ нь ингээд давуу тал биш үү. Эргээд энэ нь энэ гэрээтэй холбоотой ямар нэгэн асуудал гарлаа гэж бодоход даатгал зуучлагч болон даатгалын компани өмнөөс зуучлагч нь өөрөө гэрээгээ хамгаалж байгаа гэсэн. Тэгэхээр нөгөө хоёр талт юм ашигтай юм гэрээ хийчихдэг. А, эргээд даатгуулагч нь өөрөө ямар нэгэн байдлаар хохирлч гэдэг юм уу, ямар нэгэн ашиг сонирхлын зөрчил гаргасан тийм үйлдэл гаргахад эргээд бид нар даатгагч тал руугаа зөксөж яддаг гэсэн. Энэ дунд нь нөгөө зохицуулагч нь даатгагч нь өөрөө одоо нөгөө даатгагч даатгуулагч хоёр нь нэг нь ихийг төлөх, ихийг авах, нэг нь одоо багыг өгөх гэсэн юм зарчимтай байгаад байна шүү дээ. Энэ хоёрын дундх одоо зохицуултыг нь хийхэд бол заавалчгүй даатгал зуучлалын үйл ажиллагаагаар энийг зохицуулах бүрэн боломжтой.
гэж харж байгаа юм. Одоо жишээлбэл Эрхэн Баяр бие те Аран суусны даатгалд хамрагдсан байдаг, даатгалын компани үйлчлэг авцсан байдаг. Тэгэнгүүт л битэри хооронд одоо даатгалын компаниас би нэг бүтээгдэхүүнээс нь би сонголт хийгээд авцсан мөртлөөс нэг одоо нөхөн төлбөр авах шаардлага гарлаа шүү дээ. Тэгвэл битэри хооронд яг тодорхой хэмжээний үзэл бодлын ч юм уу юм зөрөө гарлаа, зөрчил гарлаа. Тэгвэл тэрийг одоо хэрвээ даатгалын зуучлаар үйлчлүүлсэн бол давуу эрхтэй байх нь шүү. Давуу эрхтэй байх. Гурван дахь шитгээд те энэ дээр ийм орчин байх хэвээр ийм хууль зүйн зарт байх хэвээр. Ер нь бол яг одоо нөгөө манай Монголын нөхцөлд даатгал гэдэг өөрөө дөнгөж одоо өсөж явж байгаа ийм салбар л та. Энэ салбар дээр бидний зүгээс одоо яг юу хийж чадах вэ гэхлээр хүмүүс илүү одоо нөгөө баг хурамжийг л одоо ингээ хараад байдаг те. Даатгалд илүү баг хурамжил төлчих юмсан, багыг л төлчих юмсан эргээд гарах нөгөө үр дүн тухайн гэрээ нөрөө ашиглах боломжтой бүтээгдэхүүн мөн үү тухайн гэрээг ашиглах боломжтой юугүй юу гэдгийг гаргаж ирэхэд бол зайшгүй энд нөгөө эрслийн шинжилгээг хийх даатгал зуучлалын нөгөө жинхэнэ нөгөө нэг ур чадвар шилтгаалх гэдэг аахгүй ашиг сонирхлын зөрчилгөөгөр. Жишээ нь бод даатгал бол бод даатгалынхаа бүтээгдэхүүнийг л тий одоо за манай бүтээгдэхүүн бол яг ийм шүү гэдээ ингээд тайлбарлалцсан байдаг. Гэтэл бид нэр тэрийг арай өөр өнцгөр харна шүү дээ. Үйлчлүүлэгчтэй үзүүлэхийн тулд өөр өнцгөр харуулна гэдэг маань за бод даатгалын энэ эрслийн юм байхад Монгол даатгалын юм байна. Бүх талаас нь бид нэр ингэж харуулж харилцагчтай илүү ойр ашиглах боломжтой гэрээг хоёр талтай ашигтай гэрээг юм дунджийн барьж ингэж зохицуулдаг. Ийм үйлчлэгийг үзүүлдэг гэсэн. За тэгэхээр хохирлоо даатгалаас төлүүлэхэд яг үгээр зуучлал бол заавуучгүй хандах мэдээлэл авах шаардлагатай байна шүү дээ. Тэ? За зуучлагч яг ямар хөлстөгөр хэрхэн яаж даатгад юм бэ гэдэг зүйлийг манай сонсогчдод асуухыг хүсэж байгаа. А ер нь бол одоо нөгөө дийлэнхтэй ингэж л асуудаг л да. Одоо зуучлаар явах юм бол нэмэлт хөлс хурамч төлөх үү гэдэг ч юм уу тий. Тэр нөгөө нэмэлт гэдэг орлогоор нь зуучлагч гэдэг утгаар нь ойлгоод байдаг. Манай ер нь бол зуучлал дээр үйлчлүүлэгч дээр ямар нэгэн байдлаар үн хөлс нэмэх ч үт юм уу тий. Даатгалын компаниас гарч ирсэн үн хурамч дээр нэмэх тийм зохицуулт ерөөсөй байдгүй. Яг л тухайн одоо хүрхгүй байгаа иргэдэд нь бид нэр тэр зорилттой зах зээлд нь хүрхийн тулд бид нэр ажиллаж байгаа учраас яг тэр даатгалын компани байрж байгаа ёс зүг баримтлалчилж ажилладаг гэсэн үг. Тэгэхээр тэрэн дээр нэмэлт хурамч гэдэг юм уу, нэмэлт одоо бонус ч гэдэг юм уу, тиймэрхүү зохицуултуудыг гарах юм боломжгүй л тий. А бид нэр даатгалын компаниас өөрөө нөө хамтраа ажиллах гэрээтэй зохицуултаараа явдаг. А иргэдийн тухайд зарим нэг одоо даатгалын компанид ихтгэл алдарсан тохиолдлууд байдаг шттэ. Тэгэхээр энэ бүх зүйл дээр бол гол хөшүүрэг бол шаналт тавьж их хүмүүс бол зуучлаа гэж би бол ойлгож байна. Тийм, та маш гоё асуулаа. Тийм. Саяны нөгөө нөхөн төлбөртэй асуудал дээр одоо ихэвчлэн ингээд сошиал дээр одоо даатгал гэхээр л айгуус сөрөг комментууд яваад байдаг шттэ, тий. Тэр нь яг юутай одоо холбоотой вэ гэхээр иргэд өөрөө яг хурамч руу төлбөрлөө их анхаарал хандуулдаг, тий. А гэтэл яг энэнийх нь зохицуултыг нь яг ингээд танд энэ гэрээ чи анханасаа байгуулахтаа ашиглах гэрээ байсан уу? Уул нь бол энэ яг зөв гэрээ хийгдчих юм бол тэр хүн санхүүгийнх нь асар том эрсдлийг нь хааж өгч байгаа байхгүй юу? Магадгүй би тэр хурамжийн таны төлөх тэр дүнгээс 1% хувийг нь л хурамж авч байгаа тий. Тэр хурамжийн дүнгийг тухайн хүн төлөхдөө тухайн гэрээний одоо зүйл заалт болон эрсдэл эргээд учрах нөхөн төлбөрийнх нь асуудал ч гэдэг юм. Тэр бүх тал дээр л ерөөсөө нөгөө мэрэгжлийн хүн биш учраас даатгал зуучлаар явах юм бол ямар нэгэн нэмэлт хурамч хүсэхгүйгээр та мэрэгжлийн хүн тандаад өөрсдийнхөө одоо даатгалынхаа процессыг одоо хандаж үйлчлэгээ авах юм бүрэн боломжтой болж байгаа. Тийм. За. Зуучлагчийг хаанаас хэрхэн яаж олох вэ? Даатгалын компаниудыг бол бид нэг гадуур мэдээлэл сурталчилгаанаас нь бол ингээд хайгаад ингээд мэдчихнэ. Тэгвэл гуравдагч итгэхээ зуучлалыг бид нэр яаж олох вэ? Яаж мэдэх вэ? Зуучлалчдэр яаж очих вэ гэдэг асуулт. Тийм. За ер нь бол яг нөгөө танин мэдэх үе талаасаа яг даатгал зуучлал бол одоохондоо яг тийм амар активний байгаагүй. А гэхдээ бол яг одоо манай энэ даатгал зуучлалын холбооноос одоо зорилттой энэ жилээс эхлээд зорилттой маш их ажлуудыг хийхээр төлөвлөж байна. Жишээ нь гэх юм бол яг даатгал зуучлалын холбоогоор дамжуулж манах одоо зорилттой подкастуудыг хийж явж байна. За энэ 7 өнөختө бараг багтаад тухайн подкастууд манаал гарна. За тэгээд яг аль биесны эрэхтэй та даатгал зуучлалын компаниг харах юм бол санхүүгийн зөвлөх орооны даатгалын талаарх мэдээлэл гэдэг хэсэг рүү ороод даатгалын мэрэгжлийн оролцогч буюу даатгал зуучлалын компаниудын мэдээллүүдийг бол авах боломжтой. Ер нь бол яг даатгал зуучлалын үйлчлэгийг яг аль биесны зөвшөөрлөгдөж газар бол яхаар санхүүгийн зөвлөхөөр байдаг. Эргэл төрүүнийхээ ярьжсэн асуулт руу орё л доо. Одоо чийлбэл хувь даатгалын компани даатгуулчаад
дата хуулагч зуучлагчаар дамжуулсан энэ хоёр ингээ хугацааны хувьд айгу удах юм биш үү гэж хүм бодож иж магадгүй те. Зуучлал дээр очичоод ийм асуудал боллоо гэдэг тайлбарлал зуучлаг дахиад дата хуул руу яриад чим ингээл хугацааг алдах юм шиг байна гэж хүм бодож иж магад. Тэгвэл хугацааны хувьд ямар байх вэ? А ер нь бол авах гэсэн шүү дээ те. А тий. Одоо ингээд нэг за би дахиад нөгөө байгууллагын гэрэлэл арах чинь. А байгууллагын датахал дээр бол үндсэн гэрээний нэг заалт гэж байдаг, хэвгүй. Тэр заалтан дээр нь юу байдаг гэхээр нөхөн төлбөрийн үзүүлэлт гэж байна. Нөхөн төлбөрийн үзүүлэлтэн дээр нь тухайн одоо юу гэдэг юм байгууллагын одоо датахлын үйлчлэгнээс нь хамаарад үйл ажиллагааныхын онцлогоос нь хамаарад нөхөн төлбөр олгох хугацааг нь заагаад өгсөн байдаг. А гэтэл тэр заагаад өгсөн хугацаанд ер нь одоо юу гэдгийг тухайн датахлын компани магадгүй гэрээнийхээ үргийг биелүүлэхгүйгээр те 3 хоног гэж заагаад өгсөн байж тал тэр 3 хоногийн хугацаанд биелүүлэхгүй бол датахлын зочлогч өөрөө гурвалсан байдлаар оролцсон учраас тэрэн дээр шаардах хэрэгтэй байдаг. Датахлагч тал руу явна гэсэн үг. За та гэрээнийхээ эрх үргийг гүйцэтгэж те энэ 3 хоног гэсэн одоо энэ зүйлээ одоо бүрдүүлээч хийгээч энэ ажлаа хийгээч гэдэг байдлаар нөгөө хариуцлага тал руу илүү ингэж нөгөө тал руу орж явна гэсэн үг л те. А тэгээд мэдээч одоо жолооч хариуцлагын датахлыг хүмүүс дийлэнхтэй мэддэг байх тий. Заавал хийх хэрэгтэй. Хуулиар зохицуулагддаг. Албан журмын датахал. За энэ датахал дээр болохоор одоо хуулиндаа заагдсан хугацаа нь биднэрээс одоо шалтгаалгүйгээр хугацаанууд байна шүү дээ. Одоо материал бүрдэж ирсэн хугацаанаас хойш одоо хуулийнхаа хугацаанд одоо 31-ний дотор бүрэн хянах боломжтой 31-ний дотор ч гэдэг юм уу. Тиймэрхүү зүйл залтууд бол байна. Энийг бол датахал зуучлагч өөрөө шууд зориудаар юу гэдэг би энэ хугацааг тэд хоногийн дотор олгоно гэж бол хэлэх боломжгүй. Ягаад гэхээр нөхөн төлбөрийн процесс нь өөрөө яг яаж явж гин тэр өөрөө яг зөв материалаа бүрдүүлж өгч чадж гин үү чадахгүй байх уу гэдэг нөх тухайн үеийн яг нөгөө шилтгаанаас нь хамаарад тийм хугацаануудыг заадаг. Иргэд дээр бол тэр байгууллага дээр бол саний гэрээний зүйл залтар заагддаг гэсэн. За баярлалаа бидэнтэй хамтдаа байгаа бидний нөтрүүлгийг үзэж байгаа үзэгчд маань бас өөрсдийнхөө сонирхсан асуултыг бол коммент хэлбэрээр бас биднэрт ирүүлэх боломжтой. Өнөөдрийн ярьж байгаа сэдв бол датахлын зуучлал сэдвээр ярьж байгаа. Нөтрүүлгийн студиуд Захин Капитал компани гүйцэтгэх захирал за Монголын датахлын зуучлал холбооны удирдах зөвлөлийн гишүүн Билгүнтэй бол би яг одоо ярилцж байгаа учраас өөрсдийнхөө сонирхсан асуултыг асуугаа гэж хэлэх юм. За мөн одоо яг иргэдээс ирж байгаа датахлын зуучлал дээр өөр асуухыг хүсдэг, тодруулахыг хүсдэг ямар өөр асуултууд байдаг вэ? За ер нь бол яг у датахлын зуучлагч өөрөө мэрэгсэн боловсөн хүч юм нөө тий ингэж аявуух хэсэг байхгүй тий яг зүгээр л энгийн одоо датахлын андрайтер хүнээс илүү та яд эрслийн шинжилгээ хийхдээ хэр сайн бай ч гэдэг юм уу тэр төрлийн зүйлүүдийг аявуух асуугаад байдаг. За энэ тал дээр би бас аявуу сайн тайлбар өгье гэж байна. Ер нь бол яг у датахал зуучлалаар ажиллаж байгаа хүн заавалчгүй мэрэгсэн одоо сургалтанд хамрагдах хэрэгтэй байдаг. За тэр сургалтанд нь сангийн зохицуулах орооноос за тэгээд одоо юу гэдэг албан журмын даатгчдын холбоо бүх одоо холбоотуудтай хамтраад даатгал зуучлал дээр бол хамтарсан тийм сургалтууд зохион байгуулагддаг. Тэрэндээ бүх одоо даатгалтай холбоотой бүх мэдээллүүдийг тусгасан тийм чанартай тийм сургалт явуулдаг. Тэр сургалтынхаа үр дүнд шигшигдэж гарч ирж заавалчгүй даатгал зуучлалын эрэгтэй ажилчид маань өөрсдөө үйл ажиллагаагаа явуулдаг гэсэн үг. За тэгээд мэдээж даатгал гэдэг маань өөрөө бас ганц онлайн одоо мэдлэгээс хамаарад ерөөсөө явах зүйл бол биш. Мэдээж одоо нөгөө практик дээр одоо маш олон жилийн туршлага, маш олон зүйлийг мэдчихэж тий олон хүний нөгөө ажлын онцлогоос хамаарч тэр одоо хүнийг мэдэрчиж тэр нөгөө ажлыг бас хийх ийм нэг процесстад явдаг гэсэн. Жишээ нь магадгүй одоо нөгөө бид нар багш хүнд мэрэгжлийн хариуцлагын датахал хэрвээ санал болгоч байгаа бол тэр багш хүний одоо онцлогийг бид нар судална гэсэн үг байхгүй. Одоо жишээ нь ингээл самбар дээр тэр хүн маш олон одоо удаан хугацаагаар шохоо идэлээ гэж бодхоо тэр хүн мэрэгжлийн онцлогоос шалтгаалаад эрүүл мэндтэй холбоотой тийм асуудал гарч ирдэг. За цаашлаад маш олон цагаар ингээ ярьдаг те тэрнтэй холбоотой хоолойны ямар нэгэн юу ч гэдэг юм. Гэх мэтчил нөгөө нарийн судалгаанууд дээр үндэслээд ерхийдээ бол нөгөө датахал зуучлал маань өөрөө яг тэр чиглэл рүү бас илүү нөгөө судалгаа хийж одоо ажиллаа явуулдаг гэсэн. Иргэдийн тухайд энэ датахал зуучлалын ойлголт юу нь ямар төвшөнд байна? За ер нь баг. Одоо нөгөө датахал зуучлал гэхээр бид рүү хэлсэн шүү дээ нөгөө танин мэдэхүй талаас бид нэр илүү их одоо хүнд бас хүрч чадахгүй байгаа тийм. Яг энийг хийхийн тулд одоо манай холбоо маш олон зорилттой одоо ажлуудыг хийж байна. Наадзах нь бид нар одоо харилцагчтай тий датахал зүйл буюу датахлын ач тусыг мэдрүүлэх одоо зорилттой подкаст хийх гэж байна. За тэгээд цаашлаад ерөөхдөө одоо нийт одоо нөгөө харилцагчдийн хаан дунд одоо бас
одоо нэг асуулгатай тийм лайв байдлаар бас олон олон юм сошиал орчны одоо нэг ковидтэй холбоотой сошиал зүйлүүдийг хийх гээд ингээд ар араасаа төлөвлөгдөө явчихна. За баярлалаа бидэнтэй хамтдаа байгаа үзэгч та бүхэндээ. За даатгалын зуучид сэдвэр ярьж байгаа учраас өөрсдийнхөө сонирхсан асуултыг бол асуух боломжтой. Тэгээ би бас түрүүн нэвтрүүлэг хэлж байхад хэлжсэн. Даатгал зуучид гэж юм юу хэлээд байгаа юм бэ? Ямар үйл ажиллагаа явуулд юм бэ? Магадгүй яг надтай ижилхэн бодолтой хүн байх юм бол бас нэмэлт асуултуудаа бас дамжуулаад илэрхийлэх хүргэх боломжтой. За даатгал зуучид бол мэдээж тухайн даатгалын компанитай хийсэн гэрээг үргэлжлүүлээд хажууд нь бас нэг хянагч байдгаар илүү гуравдагч идэгэд байдгаар илүү концлогтой. Магадгүй би тэр хоорондын зөрчилдөө асуудлыг идэхдээ иргэн тал руугаа чиглэсэн байх хэрэгтэй баг. Тийм уулчлал бас нэг онцлог давуу тал нь. Тийм ер нь бол даатгал зуучлал маань өөрөө давхар даатгалын эрх гэж байна. За тэгээд дээрэс нь байгууллагын даатгал, иргэдийн даатгал гэсэн юм. Одоо гурван зүйлээр бол гурван гар нь бол үйл ажиллагаа явуулах боломжтой. За тэгэд нөгөө давхар даатгал гэж ярихаас илүү нөгөө олон улсын бас жишгийг бас ярих нь зүг бах тий. Ер нь бол нөгөө манай Монголд л одоо за даатгал бол ийм юм аа, тийм юм аа, даатгал зуучлал гэхэл хүмүүс ерөөсөй ойлгохдохгүй гад шүү дээ тий. Гэтэл яг энэ олон улсын системд яг даатгал нь өөрөө яг яаж явдаг вэ гэхээр бараг 190% нь яг даатгал зуучлалын брокерийн үйл ажиллагаагаар борлуулалт нь хийгдчих явдаг гэсэн үг. Тэгэхээр нөгөө тэр тухайн даатгал зуучлалч нь одоо юу гэх юм тухайн бүтээгдэхүүнийг одоо бүр андрайтрийн хит өндөр төвшөнд ингээд андрайтергийн эрслийн шинжилгээ маш өндөр төвшөнд хийгээд тэрийгээ даатгалын компаниуд нь өөрсдөө одоо зөвхөн брокероор л дамжуулж бүтээгдэхүүнийг ингэж борлуулж явдаг гэсэн үг. Тэр бүтээгдэхүүнийг брокер нь өөрөө судалгаа шинжилгээ хийж энэ яг одоо тий тухайн иргэнд одоо тохирох бүтээгдэхүүн байна уугүй байна уу энэ хүнд энэ даатгалыг өхөн зөв үү буруу юу гэдэг ийм системээр яваад одоо нөгөө олон улсад бол яг брокер тал руу нь илүү хөгжсөн гэсэн үг. Монголд бол гэхдээ арай бас энэ үгчлээ орж авчааг байна. Гэхдээ тэгээд ийм юу гарч ирж байгаа нь бас их онцлог давуу талтай. Тэгээд мэдээллийг манай сонсогчдод бас бүгдээр хүлээж аваарай гэж хэлэх байна. Тэгээд хоёлаа нэг сонсогч авчи. Монгол яриад нэг байнгын сонсогчдоос бас 3052 дээр дуудлага ирсэн байна. Төвчэйж үүсээрээ. Оо за. Байна уу? Байна уу? Аа байна. За сайн байна уу та? Сайн байна. За хаанаас холбогдож байна? Оо Эрдэнтес. Эрдэнэ дотоос. За. Энэ автомашины даатгалын талаар би гомдлоо байд юм аа. Ягаад гэвэл Эрдэнэ хот үндсэн хуулиар хотын статуста болоогүй байхад улаан Эрдэнэ хот гэж хэлээд даатгалын мөнгөнд 70,000 төгрөг нэмсэн байгаа юм. Дахиад дээр нь одоо би 4 жил даатгал хийлгэсэн гэтэл даатгалын хураанд надад жилийн одоо конгол байх гэтэл 3% нэмчихэд ингээд 10,000 төгрөг үлээл өөрчлөж идчихэж байгаа. Энэ автомашины алуун дүрмэнд даатгалын нөхцөлтэй хариуцлага тооцоог болсон шүү. Энэ үнэхээр дэндүү шүлж агарч юм нэг. За, за ойлголоо, баярлалаа. Таны асуултыг бид сонслоо. Энийг авчгаа тий. Тий. За, тэгвэл өнөөдөр бид тээр бол дан ганц даатгалын тухай яриагүй. Тэгвэл саний асуулт сонсогч асуултанд хариулт өгье тий. Тий. За, саний нөгөө нэг сонсогч маань даатгалд одоо олон жил даатгуулсан хариуцлагатай маш хариуцлагатай жолооч шүү дээ тий. Өмнө огт нөхөн төлбөр энэ төр авч байгаагүй. За, ерхэтэ бол за ийм хүн дээр бол даатгалын одоо албан журмын даатгалыг яриад байна л да. Албан журмын даатгал дээр үндсэндээ нэг 9 ихтгэл зүр гэж байдаг, хайхгүй. Тухайн хураамжийг тооцоолдог. За, тэр хураамж нь болохоор тухайн хүнийх нь нас, дуршлаг, тий, нөхөн төлбөр авсан эсэх. За, тэгээд тухайн автомашины даатсаас хамаарах гих мэдчлэн нөгөө 9 ихтгэл зүрээс хамаарж идэг. Тэр 9 ихтгэл зүрээс хамаарж үндсэн суурь хураамжаас нь тухайн хураамжийн орлого тооцоолдог гэсэн үг. Тэгэхээр сая ахт бас хандаж хэлэхэд ерөөхдөө та даатгалынхаа бас гэрээг хараарай, өмнөх жилийн гэрээг хараарай. Тэр гэрээн дээр миний яг доор дурдсан 9 ихтгэл зүйртэй таны бол үнэхээр нөхөн төлбөр аваагүй тий. 4 жил үндсэн үнэнч хэрэглээтэй юм даатгуулагч байсан учраас таны тэр хувь хураамж чинь даатгуулагчийн одоо нөхөн төлбөр авсан хэсэг хэдуудаа даатгалт хамрагдсан хэсэг гэдгээс намар ерөөхдөө бол коэффициент нь буурсан баа. Тэгэхээр нөгөө харилцагчт маань ерөөхдөө бол нөгөө яг тэр нөгөө коэффициентийг илүү сайн мэдэхгүй учраас тэр нөгөө 9 ихтгэл зүрээл аягуулсан харж явж ах хэрэгтэй юм шиг байна. Энэ тал дээр хүмүүс аягуулх асуулт асуудаг байхгүй юу? Яг нөгөө минийх ингээ өсчлөө, минийх буурчлаа гэдэг ч юм уу тий. Яг тэрнээс нь хамаарад тэр 9 ихтгэл зүр дээр л минийх буурч үгүй юу гэдгийг нөгөө тэр коэффициентээ л харж гэнэ гэсэн үг. За, дараагийн сонсогч. Өгцсөн байна. 3022. Байна уу? Аа, бэлгүй. Тэгээ, фитүрийн даатгалын талаар юу гэж хэлэх юм бэ? Тэгээ, фитүрийн даатгал ямар зөрмөр, ямар усан хандх вэ? За. За, ойлголоо.
За төрөө мас битээр хэлсэн. Ерөнхийдөө ерөөсөө өнөөдөр бол яг дан ганц даатгалын тухай бол яриаг байна. Гэхдээ иргэдэд даатгалын тухай асуух зүйлүүд олон байна гэдэг чинь бид яг хаа даатгалыг сонирхож гисэн байна. Даатгал хамрагддаг болсон байна. Түрээ даатгал, амнасаа даатгал, эрүүл мэндийн даатгал ийм их зүйлүүд рүү бас хандж штэ. Тэгэхээр энэ дээр даатгалын зуучлал гэдэг бол заавалж бас байх хэрэгтэй байна. Энэ хоёрын хооронд даатгалагч, даатгагч хоёрын хооронд төсөлдөөний маргааны чим янз бүрийн асуудал дээр гол зуучлал чинь ата даатгалын зуучлал байх хэвээр байна гэдгийг бол би нэвтрүүлгээрээ дамжуулж харж байна л да. Тий, яхаа харахгүй нөгөө тэтгэвртэй холбоотой, нийгмийн даатгалтай холбоотой асуудал төр хүмүүс аягүй эмзэг хандаад идэг шүү дээ, тий. Тэгээд ерөнхийдөө бол яг даатгалын салбар дээр одоо урт хугацааны даатгал одоо байгаа. А тэр урт хугацааны даатгал мэдээж би бол одоо энд нэг компани ирэх шигийг бол дурдахгүй. А тэгэхээр урт хугацааны даатгал дээр тэтгэврийн даатгал гэж бас байгаа. Тэгэхээр иргэд маань нөгөө даатгалын талаарх нөгөө мэдлэг одоо бидний өгж байгаа цааш нь шеэрлж байгаа зүйл маань айгүй ховор байгаад байна. Тэгэхээр бас энийг сонсож байгаа бас даатгалын ажилтан бас компаниуд маань бас энэ төрлийн бас нөгөө зөвлөмжүүдийг бас их харилцагчд нь өгөхөд бэлэн байгаа. За баярлалаа. Нэвтрүүлэг ерөнхийдөө өндөрлөгтэй шиг хандж байгаа учраас өөр сонсогчдоо замун бидний үзэж байгаа үзэгчтэй хандаж яг энэ даатгалын зуучлал сэдвэр бол ийм зүйлийг бол бид иргэд ойлгох хэрэгтэй. Тэгээ дараа нь ингэж хандах боломжтой шүү гэдэг дээр зөвлөгөөгөө өргөд хэлэ нэвтрүүлэг өндөрлөе. Аха, за. Ерөнхийдөө бол та даатгал зуучлалаар зуучлалснаар даатгагч болон даатгуулагч талын хоёр талын эрх шигийг бол хамгаалж явдаг. За, дээрэс нь даатгал зуучлалын үйлчлэг нь өөрөө тухайн гэрээгээ танд хамгийн ашигтай гэрээг бол санал болгодгоор бас нэг онцлог байдаг. Тэгээд тухайн гэрээг хамгийн одоо юу гэдэг одоо нөхөн төлбөр талаас нь хамгийн сайн хамгаалж чаддаг гэсэн үг юм уу? Яг тэр тухайн гэрээг даатгуулагч тал нь үнэхээр тэр эрсэлэн тохиолдсон байх юм бол тэрэн дээр одоо шаардлагатай нөхөн төлбөрийн зөвлөгөө зөвлөмжүүдийг бол байнга өгч явж байдаг. Тэр тухайн үйлчлэгийг үзүүлснээхэд л дан ганц даатгалын наваа төрхөгддгөө. Тийм болохоор яг та хэрвээ даатгал зуучлаар сонгох болж байгаа л одоо хизээ байгуулагдсан яг үйл ажиллагааны гитвтэй явуулж байгаа юу гээ гэдгээс хамаараад даатгал зуучлал бол хизээ холбогдох боломжтой. За баярлалаа. Бидний нэвтрүүлэгтээ хамтдаа байсан сонсогч та бүдээх өнөөдрийн ажилд амжилтыг хүсье. За, өнөөдөр бол битээр даатгалын зуучлалын сэдвээр сонсогчтой мэдээллийг хүргэсэн нэвтрүүлгийн студиэд Цахим Капитал компани гүйцэтгэх захирал, за Монголын даатгал зуучлалын удирдлагч зөвлөлийн гишүүн Билгүнтэй болвол ярилцаж та бүхэндээ мэдээллийг хүргэсэн. Бидний нэвтрүүлгийг хүлээвэн сонссон сонсогч та бүхэндээ баярлалаа. За, мөн хүлээвэн үзсэн үзэгч та бүдээх ажил үйлсэд амжилтыг хүсье. За, баярлалаа.